За, манай газрын зүгээс булаг шантны эхийг хашиж хамгаалах ажлыг одоо жил бүр төсөөлөх хөтөлбөрийн байгууллага, дээрээс нь одоо үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудтай хамтран зохион байгуулад одоо нэлээдгүй олон жилийг үзэж байна. Булгийг хамгаалаад орхи биш дарсан булгаа засдаг, сэлбдэг жил бүрийн одоо 5 сарын 22, 10 сарын 22-ыг булгийн өдөр болгон бас тэмдэглэж өнгөрүүлдэг. Энэ ажлын хүрээнд орон нутагт одоо яг булгийн эхийг түшиглээд ажиллаж амьдарч байгаа аж ахуйн нэгж байгууллага, дээрээс нь малчин иргэдийг булгийн эхийг цэвэрлэх, засаж сэлбэх ажилд бас уриалах, оролцуулах ийм ажлыг бас зохион байгуулдаг. Энэ ус гэдэг бол өөрөө одоо байгаль дээр байдаг одоо гурван төлөвт оршдог нэг одоо ховор алтнаас үнэтэй ийм чандам эрдэнэ байгаа. Эдгээр чандам нь энэ усны нөөцийг хамгаалах, нөхөн сэргээх ажилд дан ганц одоо усны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудын одоо хүч хөдөлмөр ханаж хүрэхгүй учраас малчид, идэвхтэн байгаль хамгаалагч, байгаль хамгааллын чиглэлийн оролцооны бүлгүүд байна ч гэсэн энэ хамгаалсан булгаа одоо харж ханддаг, засдаг, сэлбдэг. Тэгээд ашиглагч нь бас одоо хамгаалагч байх ийм зарчмаар булаг хамгаалах ажил маань нэлээдгүй одоо ахицтай явж байгаа. Одоо цаашид бид нар харсан булгаа түшиглээд хөв зүүрэн байгуулах, жижиг усан сан үүсгэх энэ ажлуудыг бас байгаль хамгаалах нөхөн сэргээх арга хэмжээний зардал, одоо бусад зардлуудаар бас шийдвэрлээд усны эх үүсвэр, ялангуяа гадаргын усны нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр одоо нэлээдгүй ажлыг үргэлжлүүлэн төлөвлөж ингээд ажиллаж байгаа.